Дэлхийн мөнгөний 7 хоног аянд дорнод амигт үргэлжилж байна. Өсвөр үеийн хүүхдүүд бид хэрхэн мөнгөө хөрөмтлүүлж болох вэ? Мөнгөө хөрөмтлүүлснээр бидний ирээдүйд ямар ач тустай талаар ухаалаг хөрөмтлөл ирээдүйн баталгаа контентийг бэлтгэн хүргэж байна. Монгол банкнаас зарласан дэлхийн мөнгөний 7 хоногтой холбоотойгоор танаас хөрөмтлийн талаар хэдэн зүйл асууж тодруулах гэсэн юм. А болно болно. Ийшээ суу. Мөнгөний үнэ цэнэ хөрөмтлийн талаар мэдээлэл түгээхийн тулд танаас хэдхэн асуулт асуух гэсэн юм. Танд хөрөмтлөл байдгүй юу? Хөрөмтлөл байдаг бол та хэдэн төрлийн ямар ямар хөрөмтлөлтэй вэ? Мэдээж надад бол хөрөмтөл байдаг. Би 3 насны хөрөмтөлтэй. За хүүхдийн сургалтын төлбөрт хөрөмтөлтэй. За үл хөдлөх хөрөнгө авах зорилттой бас хөрөмтөл хийдэг. За мөн гэр бүлийнхаа хүрээнд одоо бас аялье гэж бас хөрөмтөл хийж байгаа. Тэгэхээр дээр нь бас ингээд хөрөмтлийнхаа ингээд нөгөө тоо тий төрлийг бас арай олон болгоё гэсэн бас бодол байгаа. За яг манай гэр бүлийн хүрээнд хэм бол 4 хүүхдтэй, хүүхд тус бүртэй хүүхдийн хөрөмтлөл гэж байгаа. За энэ бол тэгээд нэг хүүхдүүд маань насан туршид өөрсдөө захиран зарцуулах эрх нүсгэлээр одоо өөрсөнд нь шилжих юм зорилготой хатгалж байгаа юм хөрөмтлөл байна. За хамгийн ойрын зорилго үйл ханыг холдоо нэг автомашин авах гээд хөрөмтлөл үүсгээд ингээд бас 2 жил гарсан болж байна. Тэгээд одоо нэг хэсгийн хугацааны дараа хөрөмтлөл маань бүрдчихвэл нэг шинэ автомашин авах гээд хөтөлж байна. Ер нь бол хөрөмтлөлийг би ойлгохдоо ер нь эрсдлээс өөрийгөө урьдчилан сэргийлэх гэж ойлгодог. Тийм учраас одоо хөрөмтлөлийг нэгдүгээр одоо миний хувьд цуглуулж байгаа хөрөмтлөл бол ерөнхийдөө орон сууцны хөрөмтлөл үүсгэсэн байгаа гэр бүлийнхээ үнэтэй хамтраад. За сар болгон одоо өрхийнхөө орлогоноос тодорхой хэмжээгээр хөрөмтлөлснээр одоо өөрийнхөө одоо байрыг байрны зээлэн төлөх маягаар одоо ийм хөрөмтлөл үүсгэж байгаа. За мөн хүүхдийн хөрөмтлөл болон хүүхдийнхээ одоо боловсрол зарцуулах хөрөмтлөл үүсгэсэн байгаа. Та тэгээ өсвөр үеийн хүүхдүүд бидэнд хөрөмтлийн үн цэнний талаар, хөрөмтлөл хэрхэн үүсгэх талаар зөвлөгөө өгвөл? Ер нь бол хүн болгонд юм хөрөмтлөл байх ёстой гэж би боддгий. Ямар нэгэн эрсдлээс хамгаалж. Тэгээд залуучуудтай зөвлөж хөрөмтлөл. Би өөрөө нэг спорт юм болохоор оюутан багтаа аавж ус ирсэн мөнгөийг хуцамаар аваараа, ийм аваараа хэрэглээндээ зарцуулаа гэсэн мөнгөийг аяга хөрөмтлүүлдэг байсан. Тэгэхдээ хөрөмтлүүлээд тал мөнгөний цаашаа тал мөнгөөр нь өөртөө хэрэгтэй юм аваад тэгэл ер нь баавар хөрөмтлөл үсгэдэг юм даа. Тэгээ ер нь залуучуудтай хэлэхэд бол тодорхой хэмжээ бага ч ихсэн их ч ихсэн их биш ч ихсэн бага хэмжээгээр хөрөмтлөлтэй байгаараа л гэж хэлээд. Би болохоор айл 10 жил дахаасаа эхлээд хамгийн энэ төрөнд болохоор хас банкны охтын хадгаламжтай байсан. Эндээ болохоор би надад хин нэгэн хүн өгсөн юм уу? Ямар нэгэн байдлаар бэлэг урамшуул авсан мөнгнөөсөө шууд хадгаламжндаа 50% нь хийж хадгалдаг байсан байгаа. Энэ нь болохоор ер нь бол цуглуулад хөрөмтлөлийн үр дүнд өөртөө хэрэгцээтэй ямар нэгэн том зүйлийг авахд тус дэм одоо ямар нэгэн хэмжээгээр нэмэр болтой байсан. Хөрөмтлөл гэдэг юм одоо ач тусыг бол багал бүх шатны төвшнөл ярьж штэ. Тэгэхээр хоримтлал гэдэг чинь одоо таны хувьд ингэвэл мэдээж аав ээ чинь таны хувьд хоримтлал одоо амаргүй л ахаар да. Танаар зориулагдсан аав ээжийн хоримтлал байгаах. Аа танаа мэдээж өнөөдөр өөрийнхөө гэр бүхнийхээс гэрээсээ зориулагдсан талаа тодорхой хэмжээний санхүү байгаах та тэрнээс нь бас та хоримтлалдаг байх тийм ээ. Одоо янз бүрийн хэлбэрээр л одоо хацарын хүмүүс гахаандаа хийдэг ч гэдгийг юм уу. Одоо банкуд бол харьцангуй одоо насан туршийн босруулж гэдэг юм уу хүүхдүүдэд зориулсан багасаа багалчраасаа ихсдэг ч юм уу юм хүү олон хөрөмтлүүдийн хэлбэрүүд гарчсан байгаа. А хөрөмтлөл одоо яагаад хэрэгтэй байна гэвэл одоо хөрөмтлөл одоо бүх юмны одоо чиг баримжаа шүү дээ. Одоо хөрөмтлөлтэй байж чи одоо өөрөө хүссэндээ хүрэх боломжтой. Тэрвэл одоо хөрөмтлөл шийдтэй амир мөнгө л одоо юмны чиглүүлэгч зуршээдээ тийм ээ. Тэгэхээр одоо таад хөрөмтлөлтэй босноор сурталт хүссэн одоо устай аялах, хүссэн сургуультай орох тийм ээ. Ам хүссэн одоо боловсруулалт эзэмших гэдэг юм
олон одоо сайхан даваа талтай. Яг одооний тамийн насандад бидний нэг төвчвшин төвшөндөө өөр өөр байна л та. Ягаад гэвэл залуу хүний төвшнийг өөр те дунд үеих ахмад үеих гэдэг өөр өөр болсоо байдаг. Тэгэхээр би бол одоо өөрийнхөө ажилчдад үе тэмдэглэхээ бүх хүмүүст гэх юм аа мөн одоо хүүхд багцчд боломж байвал ясал хөрөмтлүүлэгдэх байхгүй. Хөрөмтлүүлэх чухал юм байхгүй. Танд хөрөмтлөл байдаг уу? Хөрөмтлөлтэй бол ямар ямар төрлийн хөрөмтлөл байдаг вэ? Хөрөмтөл байгаа. Хүүхдийн мөнгөний хөрөмтөл хөрөмтөл үе хадгаламж байгаа. Тэгээ өөрөө хувьдаа санхүүгийн эрсдлээс хамгаалж өөртөө хөрөмтөл үүсгэсэн байна. Надад цалингаас хадгалдаг урт хугацааны хадгаламж байгаа. Мөн хоёр хүүхдэд 18 нас хүртэлх нь хадгалдаг хадгаламжууд байгаа. Би энэ цалингаас хадгалдаг хадгаламжаа болохоор анх ажилд орсон цагаас эхлээд хадгалж ирсэн байгаа. Хөрөмтөл байлгүй яах вэ? Одоо надад юу лээ хөрөмтөл вэ? Ягаад гэвэл хөрөмтлөөр одоо миний ирээдүй шүү дээ. Тэгээ одоо миний хувьд бол одоо хамгийн чухал хөрөмтөл маань миний одоо ирээдүйн нүд баталгаа болсон. Одоо бид чинь нүдээр өгчсөн бас ихэж яваа хүмүүс тийм ээ. Тэгэхээр өчлөг насанд одоо их жаргалтай амьдрах тэр хөрөмтлийг би одоо их сайн ихээр хийж байгаа. Үеийнгийн хүүхдүүд дүү нарт маань зориулж та хөрөмтлийн үн цэнийн талаар бид нар ер нь ямар төрлийн хөрөмтөлтэй байвал илүү тохиромжтой болох талаар зөвлөгөө өгвөл ямар зөвлөгөө өгөх вэ? За хүүхдүүдэд бол одоо шууд болон шууд бус гэд одоо мөнгө хөрөнгөд ол орж ирж байгаа тийм. Тэгвэл шууд гэхээр одоо Монгол Улсын Засгийн газраас хүүхэд болгонд одоо сар бүр 100 сая төгрөг өгдөг. Энэ бол тогтмол одоо мөнгө орлого тийм. Тэнгүүт одоо тогтмол бус гэхээр одоо тухайн хүүхдийн одоо төрсөн өдрөөр ч гэдэг юм уу, хүүхдийн баяраар ч гэдэг юм уу тийм. Наадам цагаан сар гэдэг баяруудаар бас хүүхдүүдэд одоо ойр тотных нь мөнгө өгдөг. За энэ мөнгийг аль болохоор одоо ухаалгаар одоо яаж одоо зарцуулах вэ гэдэг талаар хоёлаа ярилцъя. За мэдээж өөрт чинь одоо ингээд төрсөн өдөр чинь болжээ тий. Ойр тотны чинь одоо хан одоо чам 100 сая төгрөгийн одоо мөнгө одоо цуглэрчээ гэж бодъё. Тэгмүүд тэр мөнгийг одоо хоёлаа яаж одоо ингээд зөв зөвхөстэйгээр ингээд хуваарлах талаар болоо ярилцъя. За тэгмүүд одоо гурван хайрцгийн дээр ингээд жишээ болгон ярья. За эхний хайрцаг буюу хөрөмтлөх буюу хадгалах хайрцаг. За тэрэндээ болохоор хоёлаа 70 сая төгрөгийн ээчээ. За тэгэнгүүт тэр мөнгө болохоор ирээдүйнхээ зорилгын төлөө тэр мөнгийг хадгална гэж өгье. За дараагийн хоёр дахь хайрцагт болохоор одоо зарцуулах хайрцаг буюу одоо тэр мөнгийг болохоор одоо тухайн хүүхэд одоо хүссэн үедээ тий өөрийнхөө хэрэгцээг хангана гэж одоо бодъё. За гурав дахь хайрцаг болохоор гурав дахь хайрцагтаа 10 сая төгрөгө хий. За 10 сая төгрөгө болохоор юунд одоо зарцуулах вэ гэхээр одоо бусдын төлөө буюу тий хуваалцах хайрцаг гэж үзье. Тэгэхээр энийг ингээд 70-20-10 гэж ярьж байгаа боловч тий энийг бол тухайн хүүхдэд одоо янз бүрийн их багаар цуглаа ш мэдээж тий тэгэнгүүт тэр мөнгийг одоо яаж л бол яаж хуваарж болно тэр бол тухайн хүүхдийн одоо асуудал байдаг. Одоо оюутан боллоо гэж бодоход одоо айгүй олон жилээр өрөвлүүл тий тэгэхээр тэр хайрцагт байлгаад байж болохгүй тэрийг аль болохоор одоо нөгөө банкны одоо хадгаламжиндаа хийж хадгалах хэрэгтэй. Ягаад гэвэл хүү орно. Одоо тэр мөнгө арвжна гэсэн үг. За ойрын зорилго байж болно шүү дээ. Зүнийхээ амралтаар одоо суралцсан сууч гэдэг юм уу. Нэг болвол одоо эрэгтэй хөлтөлд дугаан авах гэдэг юм уу тий. Тэр зорилготой хадгалахын тулд тэр хайрцагтай бол байж иж болно. Одоо тэр зорилготой хүрсэн үедээ тэр мөнгөө зарцуулна гэсэн үг. Тэг ийм л арга хэлий. Тэгэхээр ер нь бол одоо санхүүгийн хувьд маш зөв одоо боловсралтай байх, хөрөлтөл үүсгэдэг байх. Ялангуяа гадаад ихтэй сургуульд Монгол их орноосоо хол аав ээжээсээ хол ах дүү төрөл төрсөд найз нөхдөөсөө хол хинч чамд өөр чинь тус одоо болохгүй хинч чамд таван төрөг май гэдэг өгөхгүй тийм одоо орчин нөхцөлд бол өөрөө санхүүгийн хувьд бол маш зүг одоо зарцуулж байх шаардлагатай. Дээрээс нь одоо хоромтлын тухай боловсрал маш сайн авсан байх ёстой. Хамгийн гол нь тэгээд тухайн одоо юу гэдэг өөрийнхөө захин зарцуулж байгаа тэр бэлэн мөнгө юм уу тэр хоромтлыг үсэж байгаа тэр зориг ач холбогдол аюулгүйсэн ухамсарлаж байх нь л их чухал юм байна. Тэгээ гол нь тэрний нөгөө нэг үр дүнгээс хамаарад ирээдүйн одоо юу гэдгийг олон одоо юу гэдгийг ажил амжилт юм бас үндэс болох юм байна гэдэг нь харагдаж байгаа. Тэгэхээр ер нь бол хоригдлыг гэдэг зүйл бол байх ёстой. Харин тэр тухайн хоригдл нь тухайн одоо юу гэдгийг тавьж байгаа зорилтондоо хэдийн хугацаанд сар бүр тогтмол хэдэн төрний одоо юу гэдгийг хоригдлыг орлогыг хийж ийж тэ тэр одоо зорилгын биелэхүй гэдэг аюулсан төлсөн байх хэвээр. Тэгээд тэрэндээ маш сайн одоо санхүүгийн сахлах баттай байх хэвээр байна л гэж ойлгож байна.
хоримтлал гэж ярихтай холбоотой бол хоримтлал маш олон төрөл байдаг. За жишээ нь 2015 онд төгссөн манангийн сурагчт маань за 2018 онд зурдаар манангийн шав одоо өнгөрсөн байгаа. За ингээд бүгдээрээ манай шав нар ярилцаад за бид нар одоо найзынхаа төлөө юу хийж чадах вэ гэдэг одоо хэлэлцүүлэг маягаар хоорондоо ярилцаад за одоо удахгүй сургуулаа төгсөж байгаа дүүдэн туслах хэрэгтэй юм байна. Сайн үйлсийн аянг зарлая гэд. За ингээд тухайн үед дүү нь бол 9-р ангийн сурталцагч байсан. За ингээд 12-р ангид төгсөхөд нь сургуулийн төлбөрт нь хувь нэмэр оруулах үз сайн үйлсийн хаян зохион байгуулаад мөнгө хоригдл үзгээд дүүгийнхэн сургуулийн төлбөрт мөнгө хандивлиа гэсэн санал санаачилгыг гаргаад бүгдээрээ одоо 3 жилийн хугацаанд насан хоригдлыг үзгээд сая өнгөрсөн намар одоо ангийнхаа андын дүүд нь хоригдл үзсэн түүгээр одоо эхний жилийнхэн сургуулийн төлбөрийг төлж өгсөн юм сайхан үйл хэрэг зохион байгуулсан манай ангийн дарга манд хүндэртэд. Бидний бэлтгэсэн контент таны санхүүгийн мэдлэгт нэмэр болсон гэдэгт итгэлтэй байна. Ингээд мөнгөө ухаалгаар удирдах, ирээдүгөө өөрсдөө бүтээцгээе.